Бид өргөжилж байна. Улаанбаатар хотын агарын бохирлыг бууруулах олон арга хэмжээ хэрэгжүүлж байгаа ч төдийл үр дүнд хүрэх байгаа. Тэгвэл гэр хорооллын авирахын халаалтын сахилгааноор шийдвэрлсэн тохиолдолд агарын бохирдол 5 дахин буурах боломжтой гэж Монголын ногоо намтж байна. Ингэхдээ гэр хорооллын авирахуудыг нарны эрхүүсэр бүхий эрчим хүчээр хангах боломжтой гэдгийг мэдээллээ. Нийслэлийн гэр хорооллын 200 гаруй мянган авирах гал түлж халаалтын асуудлаар шийдвэрлэж байгаа. Энэ нь өвлийн үйлрэл Улаанбаатарын агарын бохирдлын 80% бүрдүүлэх болсон. Өнгөрсөн хугацаанд дутаагүй зөө гутаагүй түлшгээд агарын бохирдлтэй чамгүй тэмцсэн за гисэн гэдэж байх стыг хэмжээндээ хүртэл бууруулж чадаагүй. Харин нийслэлийн гэр хорооллын айлрхүүдийг цахилгаан толбосноор энэ асуудлыг шийдвэрлэж чадна гэж гадны төвний байгууллагууд үзэж байна. Нэгэн төр засгийн зүгээс цахилгааны эх үүсвэрийг бүрэн шийдвэрлэж чадахгүй тул айлрхүүдийг цахилгаанаар ангах боломжтой гэж байна. Өнөөдөр 1.5 тэрбум долллараар бид нэг автомашины замаа засчлаа. Сайхан байна. Тэгээ өгөн машин явах гоё байна. Гэвч нөгөө талаас ер нь засмал зам маань мөнгө эргүүлж олчихгүй шүү дээ. Мөн тэгэхээр харин банкны засан сумаас засах зардал их гарах ба. А энэ цахилгааны төслийг хэрэгжүүлэхэд бол жилд нэг 72 сая доллар орж ирэх юм. Энэ 72 сая доллараар бид нар төслийг 13 жилийн дараа төлсөний дараа энэ доллараар бид нар замаа засах юм уу? Нийгмийн асуудлыг шийдэх юм уу? Оруулж болох нь байгааз. Гэр хорооллын айл өрхийг нарны эрчим хүчээр хангахад 2300 гар талбайд 30 кВт-ийн нарны хавтан байршуулж цагт хотын хэмжээнд 1500 мегаватын цахилгаан за жилд 4 сая 50,000 мегаватын цахилгаан бий болгох юм байна. Энэ зүйлийг хэрэгжүүлэхэд 943 сая амрикт доллар шаардлагатай гэсэн тооцоо хэлсэн байна. Үүнийг Германы сэргэмсгэлийн банкнаас зээлх асуудал шийдэгдсэн гэж байгаа. Дээрх хөрөнгийг буцаалцлах төсвөөс нэгч төврэг гарахгүй гэдгээрээ давуу талтай гонцож байна. Харин энэ төсөл төр засгийн бодлого чиглэгдэх учиртай тэтгэлж байна.